Сайн уу, найзууд аа? Өөхөө багш нь байна. Бурхныг орхин хиймэл шүтээн шүтсэн хойд Израиль ба өмнөд Юда бүгд сүйрэн мөхөв. Тэгээд бүгд олзлогдсон. Гэвч Бурхны төлөөллөгөө дуусаагүй байсан юм. Даниэл ерөнхий сайд болсон шүү. Тийм шүү. Үнэхээр зөвхөрмөгөө барсан үед ч гэсэн Даниэл Бурханд түшиглэсэн ба Бурхан Даниэлийг Вавилоны ерөнхий сайд болгосон юм. Бурхан бол гайхалтай нэгэн штэ. Йосеф! Даниэл Вавилоны хааны зүүдийг тайлснаар ерөнхий сайд болсон. Тэр зүүд нь гайхалтайгаар ирээдүйн юу болохыг зөгнөсөн юм. Вавилоны хаант улс мөхсөний дараа Персийн хаант улс дэлхийг удирдсан юм. Түүнээс хойш Грекийн хаант улс болон Ромын хаант улс дэлхийг захирсан юм. Хөөх! Үнэхээр тийм юм болсон гэж үү? Тийм ээ. Даниэлийн тайллын дагуу болсон юм. Энэ ч гэсэн Бурхны төлөвлөгөөний дагуу юм. Гэхдээ олзлогдсон израильчуудад юу тохиолдсон бол? Эд нар ч гэсэн мөн Бурхны төлөвлөгөө байсан юм. Аа? Мачи! Оо, энэ хэцүү шиг үү? Мачи! Болсон юм нар. Байцаах уу? Яа! Мо тэр чинь агуу асар аварга тэр шүү дээ. Оо, тэр чинь хийсэн шүү. Израилийг мөхөөсөн Вавилоны хаант улс Даниэлийн зөгнөснөөр Персийн хаант улсад ялагдсан юм. Оо, хөөрхий дөө. Гэхдээ Персид ч гэсэн бурхан ажлаа хийсээр байсан юм. Аа? Гэхдээ тэр чинь шал өөр улс шүү дээ. Персийн хаант улсын Кореш хаан боолчлолд байсан Израилийн ард түмнийг чөлөөлж Иерусалим руу буцаан дахин сүмийг бариулсан юм. Аа? Персийн хаан уу? Яагаад? Бурхан үргэлж ажилласаар байдаг гээд байхад Төрсөн нутаг руугаа буцацгаая. Ха. Би явмааргүй штэ. Би ч гэсэн. Гэсэн хэдий ч Персид байсан израильчууд энэ тушаалд баярлахгүй байлаа. Аль хэдийн 70 жил өнгөрч Иерусалим бүр мөхөн суурьсан. Гэсэн ч Зерубабел ба 40 мянган Израилийн ард түмэн баяртайгаар Иерусалим руу буцсан юм. Оо? Гэвч Иерусалимийн байдал аймшигтай байлаа. Бурхны сүм ингэж суурих гэж дээ. Зерубабел болон Израилийн ард түмэн сүмийг дахин барьж эхлэв. Юу вэ? Бурхны сүмийг барих гэж байгаа юм уу? Шүтэн шүтэхгүйгээр үү? Энэ юу хүмүүс вэ? Самарчууд хойд Израиль сүйрснээс хойш Ассирийн хамт Израиль суурьшихаар болсон юм. Шүтээнүүдэд үйлчилж бурханд итгэдэг тэд Израильчуудад тийм ч таатай байсангүй. Самарчууд Персийн хааныг гүтгэж байсан тул сүмийн барилгын ажил 16 жил зогссон байв. Муу хүмүүс! Амаргүй байсан бололтой. Гэсэн ч бурхан Хаггай болон Захариа эш үзүүлэгчээр дамжуулан дахин сэргээхээр болсон юм. Бурхныг магтацгаая. Дайснуудаасаа вүү. Бурханд итгээрэй. 1 2. Саад бэрхшээл дунд ч сүмийг барьж босгов. 1 2. Эцэст нь Бурхны сүмийг сэргээн босголоо. Бурхныг магтацгаая. Үүний дараа хоёр дахь бүлэг хүмүүс Эзрагийн удирдлагын дор Израильд буцаж ирэв. Эзра хүмүүсийн өмнө Бурхны хуулийг уншиж, дахин Бурхны хүслийн дагуу итгэлийн амьдралаар амьдрах болов. Бид нар бол Бурхны ард түмэн юм. Бүгд Бурхны заасанчлан амьдрах хэрэгтэй. Бурхан мантугай! Бурхан мантугай! Бурхан мантугай! Персийн хааны тушаалаар Бурхны сүмийг дахин барьсан байх нь. Гайхалтай юм аа. Бурхны төлөвлөгөө үнэхээр гайхалтай байгаа биз? Персид хүртэл Бурхан гайхамшигтай төлөвлөгөөгөө хэрэгжүүлсээр байсан. Персид Эстер гэдэг хатан хаан байдаг байжээ. Эстер Израиль хүн байсан бөгөөд Мордехай хаалгачны зээ охин байв. Аа? Боол байсан Израиль хүн хатан хаан болсон. Эндээс Бурхны төлөвлөгөөг харах болно. Тэр үед Хаман хааны хажууд хоёр дахь хүчирхэг хүн байсан ба Израильчуудын дайсан Амалек хүн байв. Нэг хүнээс бусад бүгд Хаманд мөргөж байлаа. Чи яагаад надад мөргөхгүй байгаа юм бэ? Би бол Юда хүн. Бурханаас өөр хэнд ч мөргөхгүй. Юда хүн гэнэ? Хаман энэ явдлаас хойш Персид байгаа юдэ хүмүүсийг бүгдийг хөнөөх төлөвлөгөө гаргав. Ямар муухай төлөвлөгөө вэ? Хаман Ахашверош хаанд худал тайлан тавьж бүх орон даяар юдэ хүмүүсийг хөнөөх зарлиг болгов. Миний гараар Амалек уршиг авах нэ. Мордохайг тусгаалan шон бэлтгэж дүүжлэх болно. Даанч дээ. Мордохай ихэд гуниглан энэ тухай Эстерт хэлжээ. Хамаа тэр намайг. Би хааны тушаалгүйгээр хаан дээр орох юм бол үхэх болно. Эстер минь хааны өмнө очих нь бурхны төлөвлөгөө биш гэж үү? Миний төлөө бүх Юдан ард түмнийг мацуугаар нь залбирч өгөөрэй гэж хэлээрэй. 3 өдрийн дараа би хаан дээр орох болно. Эстер. Тэгээд би үхэх ёстой бол үхнэ. Эстер Мордохай болон Юдэ ард түмэн 3 өдрийн турш хичээнгүйлэн залбирчээ. Бурхан минь. Тэгээд Одоо хаантай уулзацгаая. Юу гэнэ? Нэ. О, хатан минь. Ямар үзэсгэлэнтэй юм бэ? Хаан алтан очирт таягаа сунгахад Эстер очирт таягны үзүүрт нь хүрэв. Алтан таяг нь хааны эрх мэдлийг бэлгэддэг бөгөөд таягаа сунгах нь зөвшөөрөлгүй хааны өмнө ирснийг уучлж байна гэсэн утгатай юм. Хатантан минь, юу хүснэ вэ? Хүссэн бүгдээ хэлнэ үү? Хантан минь, миний амь болон миний ард түмний амийг авраач. Наадах чинь юу гэсэн үг вэ? Хэн хатантыг минь гэмтээнэ гэж? Тэр бол Хаман. Аа, юу гэнэ? Хантан минь. Хантан минь. Тэр Хаманыг шонд дүүжэл. Ингэж Хаман үхэж Ахашверош хаан Хамааны булхайг илчилсэн Мордохайд шинэ албан тушаал өгчээ. Мөн Эстерийн хүсэлтийн дагуу шинэ зарлиг гарч Евдээг алахыг оролдож байсан Амалек нь эсрэгээрээ Евдэн өмнөөс устгав. Хөөх! Бурхны төлөвлөгөө үнэхээр гайхалтай юм аа. Израильчууд энэ өдрийг Пурим баярын өдөр болгон тэмдэглэж явна. Аа. Үүний дараа Персийн хааны сүнч байсан Нехемиа онцлогдоод буцаж ирсэн Иерусалимын хүмүүсийн харамсалтай мэдээг сонсов. Эзэн минь биднийг өрөвдөн ойрлооч. Нехемиа Бурханд чин сэтгэлээсээ залбирч Юдагийн ерөнхий сайдын хувьд Иерусалим руу явахыг хаанаас гуйжээ. Явбал их л зовно доо. Нехемиа Иерусалимын ханыг сэргээн босгохоор болов. Хана байж ич дайснуудаас хамгаалж чадна. Гэвч эргэн тойронд нь байгаа ард иргэд эсэргүүцэж саад Тэгэж болов. болохгүй. Яагаад саад болоод байна? Нехемиа үүнийг хамгаалж ханыг чин сэтгэлээсээ барьсан юм. Тэгсээр 52 хоногийн дотор ханыг сэргээн босгов. Тэгээд Эзра Бурхны захирамжийг үнссэн юм. Бурхан биднийг ингэж их хайрлах гэж Бурхан руу буцацгаая. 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 Израилийн ард түмэн ихэд баярлан Бурхны заасны дагуу амьдрахаа амласан юм. Сонсцгоо. Одоо Бурхны заасны дагуу амьдрах болно. Бурхны хүслээр амьдарцгаая. Бурхны хүслээр амьдарцгаая. Бурхны төлөвлөгөө үнэхээр гайхалтай байгаа биз? Тийм шүү. Израилийг дахин босгосон байх шүү дээ. Тийм ээ. Гэхдээ харамсалтай нь тэр амлалтандаа удаан хүрч чадаагүй юм. Үүнээс хойш Израилийн ард түмэн Бурхны үгээр амьдарч чадаагүй юм. Баасуу. Арай хэвтэрч байгаа юм шүү. Үүнээс хойш Бурхан 400 жил чимээгүй байлаа. 400 жилийн турш юу ч хийгээгүй гэж үү? Үгүй ээ, яг тийм биш л дээ. Тэрээр Израиль чимээгүй байгаа боловч Даниэлийн зөгнөлийн дагуу дэлхийн ертөнц Бурхны төлөвлөгөөний дагуу болсон юм. Персийг грекчүүд устгасан боловч грекээр дамжуулан бүхий л улс грек хэлээр ярьдаг болсон юм. Олон улс хэрэглэж болох хэлийг бий болгожээ. Библи ч гэсэн грек хэлээр бичигдсэн байдаг. Грекүүд Ромд ялагдсан ч Ром улсаар дамжин дэлхий рүү гарах замыг бий болгов. Зам аа? Энэ замаар сайн мэдээ тараах болсон юм. Бурхан 400 жилийн турш Бурхны төлөвлөгөөний дагуу энэ бүгдийг бэлдсэн байна. Бурхны төлөвлөгөө гэвэл Тэр бол Есүс Христ байхгүй юу? Сайн уу?